Ц.Энхбат контрол комментатор нэвтрүүлэг лав гараг бүр 20 цаг 30 минут. Сайн байцгаана уу хүмүүс үзэгчдээ. Комментатор нэвтрүүлгийн шинэ дугаар хэлж байна. За өнөөдрийн дугаарын зочноор ардчсан намын төвтэй гишүүн байсан одоо үдгэлдсэн байгаа. За улс төр одоо тал бол нэлээд байр суурьтай. За Шилэн нам санаачлагч Ч.Сосормаа оролцож байна тий. Авилгалын эсрэг түншлийн одоо санаачлагч Ч.Сосормаа та сайхан аварч байна уу? Сайхан аварч байна. Өөдрөг сайн байна. Би саяхан бас ингээд танаагаас зохион байгуулсан 2 удаагийн бас энэ семинарт оролцож байсан. Тэгээд бас энэ өнөөдөр таныг өрссөн шалтгааны хөтөр энэ улс төрийн нам бас улс төрийн намын санхүүжилт, улс төрийн намын хариуцлага гэсэн асуудал бас нэлээ одоо тийм одоо орхитоод байгаа сэдв байна гэж өнөөдөр таныг зориод өрсөн. Тэгэхээр өнөөдөр улс төрийн нам бол энэ Монголын улс төрийн нам гэдэг бол юу гэдэг одоо сүүлийн гарч судалгаагаар бол одоо маш тийм эрсдэлтэй байгууллагыг болсон. За авилгын юугаар индексээр болох дээр 1-2 дээр ордог. Тий, авилгач. Авилга одоо хамгийн авилгач одоо тийм одоо байгууллага гэдгээр улс төрийн намыг нэрлэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол эрх баригч намыг нэрлэж байгаа байхгүй юу? Энэ бол одоо тэр гадуурга намуудыг нэрлэхгүй шүү дээ, тий. Тэгээд таны одоо харж байгаагаар улс төрийн нам өнөөдөр бол одоо судалгаагаар бас улс төрийн нам дээд зэгтээ хүртэл одоо унсан байна шүү дээ. Одоо доод зэгтээ гэдэг юм. Улс төрийн нам ард иргэдэд бол улс төрийн нам итгэл одоо маш их буурсан. Энэ ямар учир шалтгаан байна вэ? Яаж харж байна та одоо судалгаа хийж байгаа үед? Тий. Тэгэхээр энэ өөрөө бол маш их том асуудал шүү дээ, тий. Ер нь бол бид нэр яриад байгаа Монгол улс баялагын хараал хүрлээ. Чөтгөрийн тойрогт орчлоо. Бид нэр чөтгөрийн тойргийн эргүүлгэнд орчоод гарч чаддаг. Яаж гарах вэ? Хаанаас гарах вэ? Тийм ээ. Авилга өөрөө тогтолцооны шинжтэй болчлоо. Системийн шинжтэй болчлоо. Үжгэрчлээ. Одоо ямар арга зам байна гэдэг ингээл тал бүрийн нийтлэлээр зөвшөөрсөн авилгыг. Тий. Эндээс гарах гарцын эрэл хайгуулд орж ийн л да. Одоо хатаж байна ч гэдэг юм уу гэж хэлэх нь зөв байх. А миний үзэж байгаагаар бол энэ чөтгөрийн тойргоос гарах эргүүлэхний утасны үзүүр улс төрийн намд байгаа. Бид нар эндээс ажиллаа эхлэх хэрэгтэй байгаа. Нам бол одоо Монголын одоо юу гэж байна? Одоо юу гэдэг бүх юм гэж хэлж болох юм шүү дээ. За ер нь бол улс төрийн нам бол их онцгой институт гэж үздэг юм. Төрийн бас байгууллага. Төрийн бас байгууллага. Гэхдээ юугаар ялгаатай вэ гэхээр сонгуульд орох хэрэгтэй. Тэгээд сонгуулийн үр дүнд төрийн эрх мэдлийг одоо хэрэгжүүлэх ийм эрх үүрэгтэй онцгой эрхтэй институт. Тийм учраас үүрэг хариуцлага нь ч гэсэн онцгой байх ёстой. Тэгээд улс төрийн намын ард улс орны аюулгүй байдал тусгаар тогтнолд оршиж идэг. Улс төрийн нам авилгажаад за тэгээд гадна дотны нөлөөнд орчих юм бол сонгуулиар дамжаад төрийн эрх мэдэлд бол тэр нөлөөлөл амархан тогтчихно, хөнгөн тогтчихно. Тийм ч ягаад бол одоо улс төрийн намч ингээд одоо энэ эцсийн зорилго нь угаасаа төр засгийн эрхийг авах шүү дээ, тий? Тэгэхээр чи ингээд амжаад ороод бол Монголын төр засгийг авчих гэсэн үг шүү дээ. Тэр талаас бол бас энэ улс төрийн намыг хамгаалах хэрэгтэй байна. Тийм учраас одоо маш энгийн үгээр юу гэж хэлэх вэ гэхээр Монгол улсын үндэсний аюулгүй байдал тусгаар тогтнол магадгүй бүү бариад хилээ манж байгаа зэрэгээс илүүтэй одоо сонгуульд орж байгаа энэ түшээдийн энэ сонгуулиас хамаарах ийм л цаг үед бид нэр амьдраад байна шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол яхахгүй анхаарлаа хандуулах хэрэгтэй. Тэгтэл нөгөө талаас нь ингээд аваад үзэхээр одоо бид нар ингээд судалгаа хийлээ л дээ. Улс төрийн санхүүжилтийн ил тод байдал авилгын эрсдлийн үнэлгээ гэдэг. Шилэн нам санаачлагын хүрээнд судлаачид улс төрийн намын бас нэр хүндтэй гишүүд ингээд бид нар баг болоод ажиллаад ингээд энэ судалгаа хийгээд эндээс ингээд харахад улс төрийн нам бол одоо Монголд байгаа хамгийн хаалттай байгууллага, институт, дархлагдсан бүс. Хинч халдашгүй. Би энэ сонсохдоо ингэ сонсч байсан байхгүй яаж зүүрлж исэн бэ гэхээр энэ Монгол улсад үйл ажиллагаа явж байгаа одоо гадаад элчин сайдын яамтай адилхан байна гэж хэлсэн. Хинч нэвтэрдэг тийм үү? Тэрнтэй л ойрцоо байна гэж л одоо зүүрлсэн шүү дээ. Тэрнээс бүрч илүү хаалттай байж магадгүй. Тий, бүрч илүү хаалттай байж магадгүй гэж. Маш их дарахтай, маш хаалттай. Тий, гэж хэлмээр байна л да. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр ер нь сүүлийн 10 гаруй жил бас Монгол улс их олон дэвшилттэй хуулиуд гаргасан шүү дээ. Ил тод байдал. Жишээ нь бол шилэн дансны тухай хууль байна. За тэгээд юуны нийтийн сонсголын тухай хууль байна. Мэдээлэл
зөрчлийн ил тод байдал мэдээлэл авах эрхийн тухай хууль байна. За тэгээ ашиг сонирхлын зөрчлийн тухай хууль байна, тийм ээ. Тэгэхээр энэ хуулиудаар бол жишээ нь төсвийн дэмжлэг авж байгаа, төрийн чиг үүргийг гүйцэтгэж байгаа төрийн бус байгууллага гэхэд за нэг төгрөг авсан ч шилэн дансны хуулинд хамрагдах хэрэгтэй байдаг байхгүй юу? Гэтэл улс төрийн нам улсын төсөөс дэмжлэг авж байгаа. Улсын хурл суудалтай. Улс төрийн нам маань улсын хурлын нэг судал чинь 10 сая шүү дээ. Тий, одоо Монгол ардын нам бол 760 сая жил төсөөс явах нь. Тэр одоо 3 нам хаваад авч байгаа гэсэн үг тий. Тэгэхээр одоо их барьж байгаа нам чи одоо 65 судалтай байна гэдэг чинь 650 сая төгрөгийг жил бүхэн авж ийн гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ мөнгө юунд зарцуулагдж байгаа вэ гэдгийг хэн ч мэдэхгүй. Энийг тааж мэдэхгүй, би ч мэдэхгүй. Яг тэгэхээр тайлангаа өгдөггүй, тушаадаггүй, тийм ээ. За тэгэхээр тайлангаа одоо зөрчлийн шинэ хуулиар чинь тайлангаа өгөөгүй бол компани байгуулагдаад үйл ажиллагаа явуулаагүй ч гэсэн тайлангаа өгөөгүй компани чинь торгуульд ороод байна шүү дээ. 4 сая төгрөгөөр 5 сая төгрөгөөр торгуулад байна. Гэтэл 15 он, 16 он, 17 он, за ер нь 18 онд бас өгөөгүй байх гэж би бодож байна. Ингээд тайлангаа өгөхгүй байгаа улс төрийн одоо намууд, ялангуяа энэ бол одоо 2 том намтай холбоотой асуудал ямар ч одоо хариуцлага хүлээхгүй ингээ яваад байна л да. Тийм. Тэгэхээр эндээс юу харагдаж байна гэхээр ер нь юм ингээд хаалттай болоод эхлэхээр онцгой хэрхэлж байна энэ хоёр нам. Тийм хаалттай болоод эхлэхээр энэ маань авилга үржих, үүсэх таатай нөхцөлийг бий болгочдөг. Нөгөө талаар юу гэж зөөрлөдгөө гэхээр нарны гэрэл тусахгүй энэ харанхуй орчинд одоо тэр авилгын нян мөөгөнцөртэй адилхан л үржиж өсөж өгдөг байхгүй юу? Яг л тэр дүр зураг бий боллоо гэсэн үг. Тэгэхээр энэ төрд нүүрлээд байгаа энэ авилгын чинь их сурвалж хаана вэ гэхээр улс төрийн намд байна л гэсэн үг. Улс төрийн намд эн чинь бүрдээд байна. Ингээд төрлөө одоо халдварлаж байна. За тэгэхээр өнөөдөр бид нэр яриад байгаа тэр 60 тэрбум, жидүүгийн хэрэг, концессийн хэрэг энэ бүхэн бол бид нэр үр дагавартаа зууралдаад байгаа. Үр дагавартаа зууралдаад байна. Тэгэхээр хэрвээ бид нэр цоргийг хаахгүй бол усын шавхаж барахгүй л гэсэн үг. Тийм. Тэгэхээр улс төрийн нам чинь одоо юу гэдгийг одоо ингээд энэ авилгын хэрэг хаа байна гэхээр энэ эрх мэдэл байгаа шүү дээ. Тэ? Тэгэхээр тэр дээрээ байна гэж харж байна. Улс төрийн нам тий. Ер нь бол авилга бол өөрөө эрх мэдэл, авилгын эсрэг тэмцэл чи эрх мэдлийн эсрэг тэмцэл, мөнгөний эсрэг тэмцэл байдаг байхгүй. Тийм учраас тэр авилгын тэр хүлээлгэх шийтгэл хариуцлага ч гэсэн маш их өндөр байдаг. Тийм. Тэгээ яг энэ судалгаан дээр бид нар бас нэг хэд хэдэн зүйлийг онцгойлоод ярил л да. Одоо жишээ нь энэ схем байгаа юм л да. Ер нь энэ улс төрийн санхүүжилтийг тогтолцоонд нь авч шинжилж үзэхгүй бол бид нэр ойлгож чадахгүй. Сая хэллээ шүү дээ, улс төрийн намын санхүүжилт бол хаалттай байна. Улс төрийн намын тухай хуулинд байгаа жил бүр нам санхүүгийнхаа тайланг аудит хийлгээд олон нийтэд одоо мэдээлнэ гэсэн 23-т заасан заалт хэрэгжихгүй байна гэдэг. Тэгэхээр энэ бол өөрөө биднэрт харагдаж байгаа одоо мөсөн уулын оройл юм л да. Мөсөн уулын оройн. Тэгээ яагаад тэгээд улс төрийн санхүүжилт ил тод биш байгаа ингээд аваад үзэнгүүт бид нар тэгвэл энийг хэн хяндаг юм бэ? Хянах эзэнд хий юм бэ гэдэг асуултыг тавих хэрэгтэй. Одоо улс төрийн намыг одоо гишүүд нь хянах уу? 3 төрлийн хяналт байна. Тэгээ та их зөв асуулт асууж байна. Улс төрийн нам бол ер нь хамтын шийдвэр гаргадаг, хамтын хариуцлагатай, хамтын удирдлагатай байгууллага. Тэгэхээр улс төрийн намыг гишүүд хянана гэдэг бол маш их чухал. Ингэж байх ч ёстой. За гэтэл бол улс төрийн намыг гишүүд хянах юм байна гэдээ хяналтгүй орхичих юм бол энэ бол ахаал хаалттай байдлыг нь бий болгоод байна л да. Тийм учраас цөрөөс хянах хяналт ялангуяа төсвийн дэмжлэг авж байгаа намуудад би хэлж байгаа шүү. Тэр чинь одоо жил 665 сая төгрөгийн амд чинь тайлан өгөх ёстой үстэй. Тий, улсын хурл судалдаа төсвийн дэмжлэг авж байгаа намуудад энэ хамааралтай төрийн хяналт. Төсөөс дэмжлэг авахгүй бол тэр нь бол татврын хяналтаараа, гишүүдийнхээ хяналтаараа явна үз. Төрийн эрх мэдэлд очсон, үүрэг хүлээсэн. Тэгээд татвар төлөгчдийн мөнгөөр санхүүжж байгаа улс төрийн намын тухай бид ярьж шүү дээ, тийм ээ. Тэгэхээр нэгдүгээрт энд бол төрийн хяналтын байгууллагууд, үндэсний аудитын газар, тийм ээ, хянах зайлшгүй шаардлагатай байгаа. Төрийн хяналт. Тэгээд гишүүдийнх нь дотоод хяналт, олон нийтийн хяналт гэсэн энэ 3 хяналтын тогтолцоо зэрэг үйлчилж явах хэрэгтэй байгаа юм л да. За тэгээд гишүүдийн хяналт яагаад хэрэгжихгүй байна вэ гэд аваад үзэхээр одоо ингээд намуудын дүрмэнд шинжилгээ хийгээд үзэхээр бас ийм дүрмтэй намууд байна. Өөрөөр хэлбэл хяналтын байгууллага нь одоо бүх гишүүдийн хурлаар
сонгогдно. Гэхдээ хяналтын байгууллагын гишүүдийг тухайн намын дарга нь өөрөө нэр дэвшүүлээд намынхан хурлаар батлуулна гэсэн. Өөрөө санд болгоод өөрөө батлах нь байна шүү дээ. За тийм. Тэгэхээр энэ юу харагдаж байна вэ гэхээр хяналтын байгууллага хэнийг хянах юм? Даргаа л хянана шүү дээ. Даргаа. Намынхан удирдлагыг хянана. Гишүүдийнхээ нэрийн өмнөөс хянах чиглэлгээ хэрэгжүүлнэ. Гэтэл бол өөрийгөө хянуулах гэж байгаа дарга өөрөө хяналтынхаа гишүүдийг сонгоод нэрсийг оруулаад батлуулахаар тэр намд гишүүдийн хяналт хэрэгжих үү? Хяналтын байгууллагын хараат бус байдал хэрэгжих үү? За ийм соёлтой нам төрийн эрхийг авахаараа хяналтын байгууллагыг яаж томилдог, яаж нөгөө асуудлыг зохицуулах. Яг л энэ зарчмаар явах нь шүү дээ. Тийм ээ? Өөрөөр хэлбэл нам дотор байгаа тэр соёл яг төрд хэрэгжиж байгаа. Буцаад халдж байна. Тий. Улс төрийн нам гэдэг бол нийгэмд арчлыг түгээж яадаг, дэлгэрүүлэх үүрэгтэй ийм чухал институт шүү дээ. Тийм учраас улс төрийн намын дотоод арчлыг та нар өөрсдөө мэдээ, танаа намын дотоод асуудлаа гэд бас орхидоггүй юм байна л да. Бусад улс орнд. Тэгэхээр тэр дотоод арчлын тайланг бас санхүүгийн тайлантаа яг адилхан авч идэг. Дотоод арчлын тайлан буюу үндсэн тэр дүрм журмынх нь хэрэгжилт хэрэгжиж гэнэ үгүй юу гэдгийг бас давхар. Тэгэхээр манай Монголд бол ерөөсөө улс төрийн намын санхүүгийн тайлан гэж ерөөсөө явдггүй юм байна гэж ойлголоо. Ерөөсөө өгдөггүй, гишүүдтэй өгдөггүй, хөндлөн яалтыг оруулдаггүй, төр тайлан тавьдаггүй гэж ойлгож байна. Энэ бол маш хариуцлагагүй нам улс төрийн намууд байна. Тийм. Тэгэхээр ингээ бид нар судалгаа хийж байгаа учраас дандаа баримт фактэд тулгуурлана шүү дээ, тийм ээ. Тийм. Тэгэхээр энэ бол бас сангийн яамнаас ирүүлсэн албан хариу байна л да бидний хүсэлтэд. Өөрөөр хэлбэл за энэ Монгол ардын хувьсгалт нам бол тайлангаа ирүүлдэг юм байна. Энэ намын тухай бол одоо энэ дарахтаа тийм сайн байна тий. За харин харамсалтай нь одоо ирэх барьж байгаа Монгол ардын нам за мөн ардчилсан нам 2015, 16, 17 оныхаа одоо санхүүгийн тайланг системд тушаагаагүй байна. Санхүүгийн тайлангаа өгөөгүй байна гэсэн албан ёсных нь энэ хариу энэ байна л да. За тэр энэ бол одоо маш хариуцлагагүй одоо тий маш хяналтгүй болсны үр дагавар энэ байна тий. Тэгэхээр яагаад үндэсний аудитын газар хяндаггүй юм бэ? Төсвийн дэмжлэгийг авж байгаа намуудад би сая хэллээ шүү дээ. Төсвөөс нэг төгрөгийн ч гэсэн мөнгө авсан бол төрийн бус байгууллагыг хянаад байна. Компаниудыг аж ахуйн нэгжийг хянаад байна. Тэгсэн хэрнээ улс төрийн намыг хянахгүй байна гэхээр нөгөө шилэн намын тухай, шилэн дансны тухай хуулинд ч тэр бусад хөрөнгө оруулалтын мэдүүлэг дээр ч гэсэн тэр ер нь л олон хуулинд энэ улс төрийн намыг орхигдуулчихсан юм байна. Энэ дээр бас нэг жишээ хэлье л да. Жишээ нь сонгуулийн тухай хууль 2016 онд гарсан сонгуулийн тухай хууль бол маш их одоо чухал хууль, ялангуяа ил тод байдал, зардлын хяналт талаараа бол дэвшил гарсан гэж ойлгож байла. Тааз тавина гээл тийм ээ. Тий. Одоо энэ дээр жишээ нь бол бүр 60 дугаар зүйл гэдэг ингээд сонгуулийн зардлын тайлангийн хяналт, ил тод байдал гэдэг ингээд бүлэг болоод орсон байгаа аахгүй юу? Өмнө хууль дээр юм байгаагүй шүү дээ. Энэ бол маш их дэвшилттэй юм байна гэд. За тэгээд ингээд 2017 оны ерөнхийлөгчийн сонгуул дээр бид нэр бас мониторинг хийж ажилласан юм. Ингээ аваад үзсэн чинь ерөнхийлөгчийн сонгуулийн одоо зардлын тайланд нэр дэвшигч болон намуудын зардлын тайланд үндэсний аудитын газар аудит хийгээд ерөөсөө дүн гээд 2 хуудас хүрэхгүй ийм л одоо энэ гурвуулыг нийлүүлээд нийлүүлээд тий нэр дэвшсэн намууд болон нэр дэвшигчд дүн гээд 2 хуудас хүрэхгүй ийм материал олон нийтэд танилцуулсан шүү дээ. Тэгээ энэ дээр ерөөсөө мониторинг хийх боломжгүй, ач холбогдол багтаа, тойм байгаа. Тэгэхээр эдгээр энэ намууд нэр дэвшигчдийн зардлын тайланг хинч одоо үзэх боломжгүй байна л да. Тэгэхээр чи яагаад ийм байдалд орчихвоо гэд ингээд аваад үзэнгүүт одоо энэ 60-ийн 5 дээр байна тийм ээ 3 дээр байна. Юуны үндэсний аудитын газар 90 хоногийн дотор энэ аудит хийсэн ажлынхаа дүнг олон нийтэд танилцуулна гэж байгаа байхгүй юу. Дүнг гэдэг үг оронгууд энэ бүх зүйл чинь хаалттай болоод явчихж байна шүү дээ. Тэгээ оронгоороо эргэжиж штэ бидний нөгөө хүсэн хүлээж исэн нээлттэй байдал. Ерөөсөө энэ дүн мөн үү мөн дүнг танилцуулж гэнэ үү танилцуулж гэнэ. Үндэсний аудитын газрыг буруутгах харахгүй хуулиа тэд хэрэгжүүлж гэнэ үү хэрэгжүүлж гэнэ. Энэ дээр одоо ингэж яг хоёр янзаар гаргасан юм байна. Нэгдүгээрт нь бол нам гэж гаргасан юм байна. Хоёрдугаарт нийт дэвшигч гаргасан юм байна тий. За Монгол ардын нам бол энэ ерөнхийлөгчийн сонгуульд энх бол даргын хувьд бол 6.7
тэрүүн дээр наман зараад за энэхүү дарга хүн хувь хүний нийт дэвшчихийн зүгээр бол 3.6 тэрүүн зарсан юм байна те. Нийтлэлд үзүүлэн хоёр бол нэг юм 10.3 тэрүүн. Тий яг хуульд сонгуулийн тухай хуулийн дээд босгол доо те зарлын босго. Тэгээд энэ хоёрын зөв тайлан харуул яг нийтдээ бол энэ бол нэг хүн ер нь 10 тэрбум. За Ганбаатарс адилхан бас 3 тэрбум хувьдаа зарж нам нь одоо бас энэ дээр нам нь 6.8 гэдэг шиг зарсан юм байна те. Ер нь хэтрүүлэг зарсан юм байна те. Тэгэхээр харах дээр бол үнэхээр чамлтаа санагдаж байна надад бас. Яг энэ тоо байна те тоо байна. А гэхдээ бол одоо энэ 3 намын энэ ерөнхийлөгчийн сонгуулийн ингэж их мөнгө зарцуулсан тайлан одоо нэг хуудас хагас байна шүү дээ. Тий. Толгой молгын асуулт тийм нэг хуудас хагас л ийм тайлан болсон. Энэ бол ерөөсө чамламаар байна. Тэгээ энэ задаргаа байхгүй. Таны хэлдэг нөхөр хуулинд одоо тийм заалтар болсон биш зүйл. Дүн танилцуулнаас болоод ийм задаргаа гараагүй байна. Тэгэхээр үндэсний аудитын газар ч гэсэн эрх мэдлийн хязгаарлаж байгаа юм л да. Өөрөөр хэлбэл тэр бие даасан бүрэн аудит хийх эрх мэдэлгүй байгаа байхгүй юу? Хязгаарлагдсан хүрээнд эрүүлсэн тайлангийнх нь хүрээнд буюу цаасан дээр хуулийн дагуу юм байна гэсэн аудит хийж ин л да. Тэгэхээр ингэх хинт хэрэгтэй юм. Наад чинь одоо ямар ч ашигтай юм бэ? Ямар ч одоо тэг үнэн бодтой дүн гарах нөхцөл алга шүү дээ. Энэ бол зүгээр л толгоо эргүүлсэн ийм одоо хуурсан ч юм уу, оромдсон ч гэдэг юм уу за би хашилтанд хийлээ энд эдгээр үсэг ийм байдлаар л хийж ин л да. Тэгэхээр одоо улс төрийн намын тухай хуулийн төсөл яригдж байна. Энэ хаврын чуулганаар сонгуулийн тухай хуулийн төсөл бас хэлцэгдэж байна. Хуулийн төслүүд гараад танилцуулагдж байна. Ийм цаг үед одоо их анхааралтай ажиглаж тэ мониторинг хийж асуудалд хандахгүй бол яг энэ байдал бол давтагдана гэдгийг хэлж байна. Энэ одоо шинэ дэвшилттэй зүйл юу орж байгаа улс төрийн намын одоо хуулийн төслийг бол албан ёсоор гарч танилцуулагдаагүй байна. Тий. Уг нь бол хаврын чуулганаар хэлцэх улс төрийн намын тухай хуулийн төсөл бол өдөд гарсан байх ёстой. Тэгээд энэ их богино хугацаанд одоо яаж амжих юм бол гэдгийг бол би мэдэхгүй байна. Түүнээс гадна улс төрийн санхүүжилтийн тухай хууль шаардлагатай байгаад байгаа. Энэ бусад улс орны ч гэсэн жижигэлтэй улс төрийн намыг сонгуулиас салгахын арга байхгүй юу? Тэгэхээр улс төрийн намын санхүүжилт сонгуулийн санхүүжилт хоёрыг нийлүүлээд улс төрийн санхүүжилт гэж нэрлэдэг байгаа. Тэр улс төрийн санхүүжилтийг нэг цонхоор харах, нэг зохицуулалтаар зохицуулж байж бид нар хянаж чадна. Тэгэхээр ийм хяналт байхгүй шүү дээ. Одоо ч манай Монголд байхгүй юм гэхдээ гадны бол жишээ байгаа бах. Гадны жишээ яаж явж байна? Хамгийн зөв явж байгаа тийм жишээ. Тий, улс төрийн санхүүжилтийн тухай хууль одоо жишээ нь Солонгос байна те, Их Британий жишээ байна те, Францын жишээ байна. За тэгээд Африкийн орнууд ч гэсэн хамгийн сүүлийн үеийн жишээн дээр бас ийм зохицуулалт хийгээд эхэллээ шүү дээ. Одоо манай дээр ямар байдал байна вэ гэхээр жишээ нь бид нэр сонгуулийн тухай хуулиар үндэсний аудитын газар сонгуулийн зардалт ингээд аудит хийж байна. Гэтэл улс төрийн намын санхүүжилтэнд аудит хийх эрх байхгүй байгаа байхгүй юу? Тэгэхээр улс төрийн намын санхүүжилтэнд аудит хийх эрх байхгүй тэнд юу болж байгааг мэдэхгүй гэж зөвхөн сонгуулийн үеийн санхүүжилтэнд аудит хийгээд юм олдох уу? Тэгээд хязгаарлагдмал байдлаар. Тэгэхээр энийг бид нэр юуны өмнө яаж зохицуулах хэрэгтэй вэ гэхээр сонгуульд нэр дэвшгээр бүртгүүлсэн намууд одоо өмнөх 4 жилийнхаа улс төрийн намын санхүүжилтийн тайланг өгсөн байх ёстой тийм ээ. Ил тод болгосон байх ёстой. Аудитор хянуулсан байх ёстой, өгсөн байх ёстой. Ийм намуудыг сонгуульд бүртгэн. Одоо улс төсвийн дэмжлэг авдаг намууд бол үндэсний аудитын газраар төрийн аудитаар, төсвийн дэмжлэг авдаггүй намууд бол яг тэр хувийн аудитор хэлгэж болно шүү дээ. Тий. Тэгэхээр ингэж уялдуулж өгөх шаардлагатай байгаа юм л да. Тэгэхээр энийг бид нэр юу гэж нэрлэдэг байгаа юм бэ гэхээр одоо эрдэмтэд тий юу гэж нэрлэдэг байна гэхээр олон улсад бүртгэл, хяналт, хариуцлагын тогтолцоог уялдуулах гэж хэлээд байгаа. Бүртгэдэг байгууллага нь хяндаг байгууллага нь хариуцлага тооцдог байхгүй бол энэ салангад яваад байх юм бол үр дүнд хүрэхгүй гэдэг асуудал. Тэгээд дараагийн асуудал бол бид нөгөө хяналтын байгууллагууд дээр бүр онцгойлон хэлмээр байна л да. Одоо ялангуяа энэ улс төрийн нам яг сонгуулийг одоо хяндаг тий сонгуулийн ерөнхий хороо үндэсний аудитын газар байна. За ингээд төрийн албаны зөвлөл хүний эрхийн комисс гэд улсын их хурлаас томилдог энэ төрийн хяналтын байгууллагуудын хараат бус байдал бол маш чухал. Түрүүн хэлсэн тэр төрийн тойргоос гарах эргүүлэг бол энд л байгаа. Тэгээд томилгооны хараат бус байдал, үйл ажиллагааны хараат бус байдал, тэр төсвийнх нь хараат бус байдал дээр бид нар анализ хийж
энэ хараат бусаар ажиллаж гэнэ үгүй юу гэдгийг чинь гаргаад авчих штэ. Жишээ нь үндэсний аудитын газар байна л да. Ерөнхий аудиторын улсын хурлын дарга нэрийг нь дэвшүүлээд улсын хурлаар томилно гэд хуулинд заасан байна. Тэгэхээр тэгтлээд 2017 онд ерөнхийлөгчийн сонгуул 6 сард болсон штэ. Тэгтэл 2017 оны 1 сард ерөнхий аудиторыг томилсон байдгийг. Улсын хурлын дарга одоо энхүүл дарга тухайн үед ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвших нь бол тодорхой болсон нам дотроо бэлтгэлээ хангаж исэн үе. Тэгэхээр улсын хурлын даргын нэр дэвшүүлж томилсон ерөнхий аудитор нь эргээд өөрийнх нь сонгуулийн зардлыг хянана гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ер нь бол энэ саяны энэ хяналтын байгууллага дээр бүгдэн дээр нь томилгооны хараат байдал байна. Үйл ажиллагааны хараат байдал байна. Төсвийн бас хараат байдал байна. Тэгэхээр эндээс бид нэр яаж энэ хараат бус байдлыг хангах вэ гэдэг асуудлыг энийг шийдэхгүйгээр ямар ч улс төрийн намын болон сонгуулийн сайн хууль гараад хэрэгжихгүй байх гэсэн ийм болгоомжлол байна. Зооныг том алдаа байгаа юм байна. Энийг бол одоо улс төрийн намын хуулиар одоо сайжруулах хэрэгтэй байна. Одоо тэгвэл ингээд ерөнхийдөө нийгэм бас нэг юм уур амьсгал үүсэж штэ. Энэ улс төрийн намыг одоо ер нь үгүйсгий. Улс төрийн намыг ерөнхийдөө одоо ингээд бүгдийг нь хүчнэгөө болгоё гэсэн тийм уур амьсгал явж байна. За зүгээр электорат гэдэг Баабрын хөдөлгөөн дээр жишээлбэл зөвхөн бие даагчдын хөдөлгөөнийг өрнүүлээд бие даагчдаар одоо үүдийн дараагийн улсын хурлыг бүрдүүлээд би бол хувьдаа нэг бол акшн зөөрийн одоо тийм маш бочимгүй улс төрийн үйл гэж харж байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо таны одоо хэлээд байгаа министр сууж харж байхад бол энэ улс төрийнхаа нам болон тулгуур учраас энийг бас сайжруулах хэрэгтэй гэдэг нь зүг шаард байгаа байхгүй. Тэгэхээр ингэж асуумаар байна л да. Тэгвэл бусад ардчилсан улс оронд улс төрийн нам нь үлгэр жишээ болоод байхад тийм ээ тэр нь үнэхээр сор болсон улс төрчдийг төрүүлээд бэлдээд улс орноо удирдаад хөгжөөд байхад манад байгаа улс төрийн нам яагаад ингэж чадахгүй байгаа юм бэ? Хэрвээ улс төрийн нам буруу юм бол, буруу механизм юм бол гэдэг асуултыг зөрүүлээд асуумаар байна л да. Нэгдүгээр. Дараагийн асуудал бол улс төрийн нам гэдэг бол иргэдийн эвлэлдэн нэгдэх эрх. Улс төрийн одоо оролцооных нь баталгаа буюу одоо тэр сувг нь юм шүү дээ. Өөрөөр хэлбэл улс төрийн нам байгаа учраас гишүүд байгаа хэрэг биш ээ. Иргэд гишүүд байгаа учраас улс төрийн нам байгаад байгаа юм аа. Гишүүдээс нам тийм. Тэгэхээр улс төрийн намыг устгах гэдэг бол тэр гишүүдийн иргэдийн улс төрийн эрхийг устгах гэдэгтэй дуу хоолой ижил юм аа. Энэ харгас. Ижил юм. Энэ бол ардчилсан бус улс орн тийм. Жишээ нь Уганда шиг улс төрийн намгүй иргэний хөдөлгөөнөөр явах юм уу? Яах юм? Ардчилсан улс орн улс төрийн намаас өөр тийм сонгодог институцийг одоо бол бодож олж чадаагүй байхад тийм муу бах. Гэхдээ бодож олж чадаагүй байхад бид нар энийг устгаад ямар одоо институцээр тэгээ хувь хүн нэр дэвшлээ гэхэд ямар цаана хэн хариуцлага нь хүлээх юм бэ? Тэ эн чинь тогтолцооны асуудал шүү дээ. Тийм асуудлыг ярих шаардлагатай байна. Нэгдүгээрт, хоёрдугаарт бид нар яа харахгүй тэр анхаарах юм бол улс төрийн намыг шинжлэхийн тулд энэ тогтолцоог бүхэлд нь авч үзээч. Өөрөөр хэлбэл улс төрийн намын тайлагнах тогтолцоо буюу улс төрийн санхүүжилтөд ил тод тайлагнах тэр стандартууд. Нөгөө талаас мэдээлэл авах эрх иргэнний гишүүний одоо гишүүд нь намаасаа санхүүжилтийн мэдээлэл санхүүгийн тайлангаа асуухаасаа эмээгээд шүү дээ тий. Мэдээлэл авах эрхийг нь хангах, заргалдах тогтолцоог нь бий болгож өгөх, шүгэл үлээгчийг хамгаалах тогтолцоог нь бий болгох. Тэгээд хяналтын байгууллагын хараат бус байдал нөгөө талдаа хариуцлагын механизмыг сайжруулж өгөөч гэдэг. Ингэж ижил бид нар шинжилэл хийх гэдэг нь л да. Жишээ нь хариуцлага дээр би бас хэдүүг хэлье л да. Ер нь бол хариуцлагын 3 төрөл байгаад байгаа юм.
Энэ болохоор захиргааны хариуцлага буюу тийм мөнгөнд торгуул тийм бусад за улс төрийн хариуцлага за эрүүгийн хариуцлага гэдэг ингээд байж байгаа. Тэгэхээр улс төрийн намд бид нар ямар хариуцлагын системийг одоо илүүтэй оногдуулвал үр дүнтэй вэ гэсэн асуулт гарч ирнэ шүү дээ. Улс төрийн нам чинь бусад одоо тэр иргэний нийгмийн байгууллага шиг гэдэг юм уу тийм өгүүл ашигын байгууллага шиг тэгээд мөнгөнд торгуул тийм бид нар тийм үр дүнтэй байдаггүй юм байна. Энэ олон улсын жишгээс. Тэдний хамгийн том хариуцлага бол улс төрийн хариуцлага. Улс төрийн хариуцлага. Өөрөөр хэлбэл төсвийн дэмжлэгийг олгохгүй байх, хасах, аль эсвэл сонгуульд бүртгэхгүй байх байдаг юм уу те. Өгүүл одоо бүр улс төрийн намын бүртгэлээс хасах, тараахч байдаг юм уу. Энэ чинь мэдээд дисдаратаа л да. Энэ хариуцлагыг оновчтой уялдуулж байж улс төрийн нам чи өөрөө дэг журамд ордог. Шатараас аргамж яах вэ? Тий. Тэгэхээр энэ хариуцлагын механизмыг нь бүрдүүлэх хэрэгтэй байна. За дараагийн нэг асуудал бол манад үнэхээр дутагдж байгаа тэр давхар хариуцлага буюу одоо хариуцлагын давхар байдал, давхар хариуцлагын тогтолцоо гэж нэрлэх нь зөв байхгүй байна л да. Улс төрийн нам бол хамтын шийдвэр гаргадаг, хамтын удирдлагатай, хамтын хариуцлагатай байгууллага. Тэгэхээр хариуцлага нь ч гэсэн хамтын байх ёстой. Өөрөөр хэлбэл тухайн улс төрийн нам үүрэг даалгавар өгөөд гишүүд нь намдаа хөрөнгө мөнгө босгох гээд авилгын хэрэгт холбогдчихэ. За ерөнхий нарийн бичгийн дарга юм уу, гинсек юм уу? Голдуу тий. Голдуу тий. За тэр өөрөө баригдаад авилга авсан хэрэгээр баригдаад тэ одоо хариуцлага хүлээлээ. Гэтэл тэр үүргийг өгсөн намын удирдлага яагаад хариуцлага хүлээхгүй байгаа намын дарга? Тий. Тэгэхээр эн чинь ингээд хамтын хариуцлагын тогтолцоог бид хуульд суулгах хэрэгтэй болоод байгаа байхгүй. За нэр дэвшигчдийн хувьд ч гэсэн яг адилхан. Ахаал эн чинь амьдрал дээр гарсан жишээнүүд шүү дээ. Бэлэн мөнгө тараагаад сонгогчдын саналыг худалдаж авч байна. За тэгээд түүндээ баримт нотлоготой баригдаад сонгуулийн ерөнхий менежер нь хариуцлага хүлээгээд явлаа, шоронд орлоо. Гэтэл нэр дэвшигч улсын хурлд сонгогдоод орчлоо. Ахаал энэ хамтын хариуцлагын тогтолцоо яагаад үйлчлэхгүй байна вэ? Тэр байтугай тэр нэр дэвшигчийг одоо дэвшүүлж байгаа улс төрийн намд хүртэл хариуцлага тооцоод эхлэх хэрэгтэй байдаг юм байна л да. Ингээд эхлвэл улс төрийн нам маань нэр дэвшигч болон гишүүдтэйгээ ажиллаад эхэлдэг. Улс төрийн намын үүрэгч нь гишүүдэд авилгаас хамгаалах үүрэгтэй байхгүй юу? Урьдчилан сэргийлэх үүрэгтэй, тийм ээ. Тэгэхээр энэ талын гэгээрүүлэх ажил хийгээд эхлэн ёс зүүн код нь ажиллаад эхлэн сонгуулийн үед улс төрийн намд чинь одоо утас хотлайн гэдэг шүү дээ одоо тий халуун утас яалтаа мэдээллийн утас ажиллаад эхлэн энэ дагуу хяналтын тэр хороо нь очиж шалгадаг тийм ээ дотоод сонгуулин дээр ч гэсэн ажилдаг болоод эхлэх нь шүү дээ. Тэгэхээр одоо та бүхэн ярьж байгаа урьдчилан сэргийлэх хамгаалах гişүүдэ гэж итл одоо манай энэ эрх хөрч болсон ном одоо сонгуулийн өмнө одоо 60 тэрбумын асуудлыг ярьж ирсэн. Хэрэгжүүлээгүй болно л доо. Гэхдээ ярьж байсан гэдэг л одоо маш том асуудал. Одоо ингээд энэ одоо ёс суртахууны бөгөөд одоо том хариуцлага хүлээх ёстой шаардж байгаа байхгүй юу? Энэ яг энэ жишээ мөн маш тод томрон жишээ мөн. Улс төрийн маш том соёлгүй байна. Тий. Маш том жишээ тий. Тэгээ үүн дээр нэг зүйлийг тодруулаад хэлэхэд улсын төсвийн дэмжлэгийг одоо нэмэгдүүлэх тухай ярьж байгаа л да. Төлөвчдийн тий санхүүжилтийг одоо нэмэгдүүлэх асуудал яригдж байгаа. Яг гоо бусад улс оронд бол байдаг. Энэ бол олон улсын жишг. Өөрөөр хэлбэл төсвийн дэмжлэгийг бол арчилд оруулах хөрөнгө оруулалт гэж үздэг. За тэгэхээр магадгүй манай үзэгчид их ууртай байж магадгүй, бухимдалтай байж магадгүй. Яхаараа тэр улс төрийн намыг татвар төлөгчдийн мөнгөөр санхүүжүүлж байдаг юм бэ гэдэг тийм ээ. Тэгэхээр түрүүний та битүүрийн ярьсан яг тэгэхээр улс төрийн нам чинь өөрийнхөө хөгжлийн бодлогоо олон нийтэд танилцуулаад олонхын саналыг аваад тэрийг хэрэгжүүлэхийн төлөө олон нийтийн итгэлийг аваад ажиллаж штэ. Тэр утгаар нь бол санхүүжүүлдэг, дэмждэг логиктой. Гэтэ нөгөө талд нь маш том хариуцлага үйлчилдэг. Хяналт хариуцлага үйлчилж идэг. Тэгэхээр энтэй уялдуулаад хэлэхэд төсвийн дэмжлэгээ нэмэгдүүлэхдээ хариуцлагын энэ тогтолцоонуудыг маш сайн суулгаж өгөхгүй бол бид нар хаалттай хэдхэн эрх мэдэлтний дураараа аашилсан ийм улс төрийн намыг татвар төлөгчдийн мөнгөөр өөгшүүлсэн, дэмжсэн хэрэг болох гээд байна гэдгийг онцолмоор байна л да. Тэгэхээр ч одоо яг энэ байдлаараа хараад байх юм бол юу гэдэг нь Монголын улс төрийн одоо ингээд талбар дээр цөөхөн улс төрийн нам тоглох тийм л одоо бодлого яваад гэсэн үг үстэй.
Тэрийг өөрчилж болно. Төсвийн дэмжлэгээр өөрчилж болно. Одоо манайх дээр бол төсвийн санхүүжилтийг 2 хэлбэрээр өгöd байгаа юм. Нэгдүгээрт бол сонгуульд авсан саналынх нь тоогоор нэг санал 1000 төгрөгөөр үнэлэгддэг. Гэхдээ энийг хэнд өгдөггүй гэхээр улсын хурлд одоо сонгогдсон суудл авсан намд өгдөг юм. А нөгөө хоёр дахь хэлбэр нь улсын хурлд авсан суудлынхын тоогоор нь санхүүжүүлээд байгаа байхгүй юу? А хэрвээ үүнийг авсан одоо тэр саналынх нь улсын хурлд суудл аваагүй ч гэсэн бүх намууд тий суудл аваагүй ч гэсэн сонгогчдын саналын тодорхой босгийг давсан намд олгоод эхлэх юм бол олон намыг бид нэр өрсөлдөөнд оруулаад Оросд бол тийм байх үстэй. Тэгээ Оросд бол жишээ нь 3% босгийг давсан бол тий Болгар, Унгарт бол жишээ нь сонгогчдын саналын 1% авсан бол төсвөөс санхүүжих эрх нь нээгддэг. Парламентд суудл аваагүй ч гэсэн. За тэгээд зарим газар 2% одоо санхүүжилт Канадад байна. Японд 2% санхүүжилт бодлого шүү дээ. Авсан бол тий 2% санал авсан бол Оросд бол 3% санал авсан бол Туркид бол жишээ нь сонгогчдын 7% санал авсан бол нэлээд өндөр байгааз одоо төсөө санхүүжих эрх нь нээгдээд эхэлнэ. Тэгэхээр парламентд суудл аваагүй ч гэсэн нөгөө төсвийн дэмжлэг авж байгаа улс төрийн намууд бэлтгэгдээд эхлэх нь шүү дээ. Бодлогоо боловсруулад оролцоотой тэгээд бас сүүдрийн засгийн газар гэдэг шиг те хяналт тавин хариуцлагатай болж эхэлнэ. Энэ өрсөлдөөнд оруулах бол шаардлагатай. Одоогийн манай тогтолцоо бол ерөөсөө тэгэл их хурл суудлаа авсан нэг 2 намыг л дэмжигэл тогтолцоол яваад байгаа шүү дээ. 2 намын тогтолцоог л дэмжсэн одоо төр засгийн одоо санхүүгийн төсвийн бодлого явж байгаа. Тэгээ энэ их аюултай нөгөө талаасаа. Ягаад гэхээр арчлалд бол цөөнх гэдэг бол маш их чухал, сөрөг хүчин гэдэг бол маш их үүрэг гүйцэтгэдэг, хянах хүчийг үүрэг гүйцэтгэдэг. Ялангуяа парламентд суудлал авсан 2хан нам хоорондоо нэгдээд засгийн газар байгуулчих юм бол сөрөг хүчингүй арчил гэж байж болохгүй шүү дээ. Сөрөг хүчингүй парламент гэж байж болохгүй юм байгаа шүү дээ. Тийм байдалд хүргэх эрсдэл байгаа байхгүй. Ер нь тийм байдалд хүргэж л байсан шүү. Манай хот ингээд нэг тийм нам гэлгүүгээр үзэл бодлороо ингээд намаараа орж ирчээ дараад нь үзэл бодлороо нэгдээд нэг болчиход шүү дээ. Энэ бол одоо юу гэдэг нь тэр чинь улс төрийн нам нь өөрөө үзэл бодлоо хөгжүүлээгүй нь л харгаа гэж би харж байна. Энд чинь маш тодорхой шүү дээ. Одоогийн намууд бол барууны, зүүнний те төвийг сагсан гэдэг үзэл бодлоо тунхаглалцсан намууд шүү дээ. Тэр идеологид дотроо хөгжүүлээгүй, гишүүдийн оролцоог хангаагүй, итгэл үнэмшил болсон гишүүд нь одоо гишүүнчлэгдээгүй учраас тэр нам дамжих, гарах, орох ийм байдлууд үүсэх нэг шалтгаан нь болдог гэж. Тэр нам дотор бас юу гэдэг одоо шил Монгол ардын нам гэдэг бол одоо юу гэдэг 2 том бүлэг хуваагдсан байж жишээ. Тэгтэл юу гэдэг арцсан бол бас нэг 4 том фракцтай байсан гэдэг шүү дээ. Тэгэл тэр фракцуудын хоорондох харилцаа хийгдээд засгийн газрыг байгуулж ирсэн тийм тохиолдол биш дээ. Тэ? Энэ бол нам яггүйгээр. Тэгээд тэр нэг сандал суудал, албан тушаал тийм харамсалтай тийм одоо түүхс. Тэгэхээр ер нь улс төрийн намын хариуцлага энэ тогтолцоо хариуцлага те энэ хөгжүүлэх тогтолцоог үнэхээр сайжруулах шаардлагатай болсон юм байна. Тийм тэр улс төрийн намын амин сүнс бол ерөөсөө гишүүд нь шүү дээ. Намын дээд эрх мэдэл бол бүх гишүүдэд нь хамаардаг тийм ээ бүх гишүүдийн хурал одоо тэр намын их хурлын тийм. Тэгэхээр энд гишүүд маань өөрөө ямар үзэл ойлголттой байна вэ гэдэг их чухал. Тэгээд судалгаа хийж яхад бас манай зарим судлаачид их гонсойсон. Юу гэхээр бол одоо сонгуульд ялах нь бол намын гол зорилгоо. Тэгэхээр сонгуульд ялахын тулд далд хандив авахаас өөр аргагүй. Энэ байдлыг бид нэр зогсоож чадахгүй гэсэн үзэл хандлагатай гишүүд ч гэсэн тааралдаж байна гэдэг. Далд эдийн засаг авна. Тэр бол одоо бич ч гэсэн байна тийм ээ. Үр дагавар нь дараа нь аюулгын шүү дээ. Тийм. Тэгэхээр энэ гишүүдтэйгээ ажиллах, соён гэгэрүүлэх ажлууд бас их чухал. Нөгөө талаар бол яалтчгүй улс төрийн нам дотор бас энэ авилгын эсрэг дуу хоолой болсон шудраг гишүүд манлайлагчд биш шүү дээ. Тэрийг үгүйсгэх арга байхгүй. Ялангуяа тэр дэвшилт
хүчиндээ тулгуурлан энэ асуудлаа хөгжүүлэх нэг чухал байгаа. Энэ дашрамд би бас хэлье л да. Энэ судалгаанд бас нэг чухал зүйл орсон юм байгаа. Энэ Transparency International Монгол байгууллага Батбаяр захирлын бас хариуцж хийсэн энэ ажлууд байгаа. Улс төрийн намын авилгын эрсдлийг одоо үнэлгээний хуудас гэдэг. Тэгээ энийг улс төрийн нам дээр буулгаж ингэж боловсруулсан. Тэгэхээр энэ юу вэ гэхээр улс төрийн нам өөрөө авилгын эсрэг баримт бичгтэй байх хэрэгтэй байхгүй юу? Энийг нь бас хуульчлах шаардлагатай юм байна. Тэгэхээр энэ авилгын эсрэг баримт бичгийнхаа дагуу бүх дүрм, журам, соёл бүх юма жил бүхэн үнэлдэг, гишүүдэд оролцуулдаг, саяны миний хэлсэн гишүүдэд одоо хамгаалдаг, авилгаас урьдчилан сэргийлдэг, гишүүд нь ч гэсэн намын удирдлага авилгад өртгөөс хянаж идэг. Энэ тогтолцоо, энэ соёлоо бүрдүүлэх одоо боломжтой. Тэгээ энэ нэрсдгийн үнэлгээ, баримт бичгийн энэ төслийг бас бид нэр судалгаандаа ингээ оруулаад хийгээд зарим намуудаас ингээд аваад хэрэглэж байна. Одоо бол бизнесийн байгууллага одоо энэ чинь авилгын эсрэг баримт бичгтэй болчиход байгаа шүү дээ. Манай бизнесийн байгууллага. Төрийн бус байгууллагууд бас энэ ажлыг хэрэгжүүлж идэг. Тэгтэл улс төрийн нам ийм баримт бичиггүй байна гэдэг чинь одоо юу гэсэн үг вэ те? Наад захын жишээн дээр аваад үзэхээр энэ дээр одоо жишээ нь дотоод сонгуулийн үеэр авилгын эсрэг мэдүүлсэн энд одоо мөнгө тарааж байна, санал худалдаж байна гэсэн гишүүнээ улс төрийн нам хамгаалах үүрэгтэй байхгүй юу? Ийм бичиг баримттай болчих юм бол өөрөөр хэлбэл тэр чинь шүгэл үлээгч биш шүү дээ. Шүгэл үлээгчийг энэ чинь шүгэл үлээгч шүү энийг хамгаална гэд хамгаалж явах хэрэгтэй байтал одоогийн байдлаар дотроосоо мэдээлэл өгж байгаа гишүүнээ намын одоо эсрэг дайсан болгоод тийм ээ намаасаа хөөжлөө шүү дээ. Тий одоо Монгол Ардын намын одоо хамгийн ойрын жишээхэд энэ хотын дарагт үүсэлсэн мөнх чулуун гэж гишүүнийг бол одоо ялаач тэр чинь улс төрийн тооцоо хэлнэ шүү дээ. Тэ энэ бол одоо юу гэдэг намынхаа одоо удирдлагын үгэнд ороогүй дуулуургүй байсны төлөө гэж шийтгэл очиж байгаа. Тэр энэ бас юу гэдэг эрүүл саруул байдлыг хүсэхгүй байна. Тийм магадгүй тэрний ард намын удирдлага гэсэн цөөхөн хүн шийдвэр гаргасан болохоор тийм байх. Магадгүй нэлээд одоо төлөөлөл орсон тэр зарчмынхаа дагуу одоо хамтын шийдвэр гаргасан бол бас зөрөхгүй байх үндэслэлтэй байдаг байж магадгүй юм. Би одоо та одоо ингээд бас ингээд улс төр судлаач Шилэн намыг явж байгаа. Тэгэхээр одоо Монголд бол нэг 30 гаруй нам байна. Тийм ээ 30 гаруй нам байна. Тэгээ 30 гаруй намаас та одоо ер нь аль одоо намыг гэж байгаа юм эрүүлдүү нам гэж харж байна. Эрүүл байж. Аль ч намыг эрүүл гэж харахгүй байна. Харах боломжгүй. Яагаад гэхээр монголчууд үг байдаг шүү дээ гашилсан одоо сүйтэй саунд шин сүү хийгээд гашлна. Дахиад гашлна бүр нэмэргүй хайр юм бол. Өөрөөр хэлбэл энэ тогтолцоогоо харал да бид нар чинь тогтолцооны шинжилгээнүүд хийчихлээ шүү дээ. Ийм тогтолцоон дотор ямар ч улс төрийн нам өөрөө авилгын их сурвалж болно. Энэ бүх юм нь хаалттай хяналтгүй, хяндаггүй, хариуцлагын тогтолцоо үүсэхгүй байгаа тохиолдолд найдвар маш бага байна. Тийм учраас юуны өмнө энэ тогтолцоогоо бид нэр өөрчлөх хэрэгтэй. Тэгээд улс төрийн боломжийн цонх нээгдэд биш шүү дээ. Өөрөөр хэлбэл улс төрийн намын тухай хууль, сонгуулийн тухай хууль хэлэлцэгдэж байна. Энэ хаврын чуулганаар орох гэж байна. Тэгээ ийм цаг үед энэ асуудлыг одоо бид олноороо ярих хэрэгтэй байна. Тэ зөв зүйтэй шаардлага тавих хэрэгтэй байна. Ялангуяа энэ төрийн хяналтын байгууллагын хараат бус байдал бол амин чухал асуудал. Үүний төлөө бол иргэд бол дуу хоолойгоо хүчтэй гаргах хэрэгтэй гэж бодоод байгаа байхгүй юу? Одоо жишээ нөгөө популизмын асуудал байна шүү дээ. Иргэд маш их бухимдалтай. Тэгэл нэг сайн юм уу хүчтэй удирдагч гарч ирэл бүх юмыг оргонгоор нь эргүүлээл өөрчилчих юм шиг л хүлээгээд байна л та харамсалтай найдад ах шиг байна л та. Тэгэхээр би одоо бүр хамгийн түрүүнд юу гэж хэлэх гэж байна вэ гэхээр ерөөсөө тэр удирдагчдын үйлдэлийг нэн түрүү нэг зүйлээр шинжээтгэж өөрөөр хэлбэл энэ төрийн хяналтын байгууллагын хараат бус байдлыг тийм ээ томилгооны огцрох тэгээд тэр үйл ажиллагааны хараат бус байдлыг хангаж байгаа бол энэ бол арчлалыг хамгаалж байгаа, тогтолцоог хамгаалж байгаа удирдагч байна гэсэн дүгнэлтийг хийгээч. Хичнээн сайхан юм яриад, шударга ёсыг яриад томилгооны болон тэр огцруулах байдлыг улам өөрөөсөө хараат болгож байгаа бол энд бол итгэх хэрэггүй. Энэ бол хангалттай факт шүү. Энэ бол тэр бол хичнээн сайхан юм ярьсан, тэр бол популизм болж сонсогдно шүү л гэдгийг хатуу хэлмээр байна. Одоо ингээд улс төрийн нам гэхдээ чи яхаарахгүй ингээд уул нь улс орныг хөгжүүлэх гол хөдөлгөөр гэж хараад байгаа байхгүй юу? Уурга тарих одоо юу гэдэг нь тэр нь одоо болох ёстой гэж хараад байгаа. Тэгээд
Одоо ингээд сүүлийн 30 жилийг харах дээр манай улс ч маш их боломжтой ирнэ. Одоо юу гэдгийг эдийн засгийн хувьд ч гэсэн маш хохиролттой тий нийгмийн хөгжлийн хувьд хоцрогдолтой. Тэгээд авилгад эзэлсэн өөдөө ихэндээ дурдлаа ш авилгын одоо энэ одоо үжирсэн байдал бол улс орны хөгжлийг маш хүчтэй боомлсон байдалтай байдал. Тэгэхээр энийг одоо бид яах ёстой вэ? Одоо тэгэхээр Монгол сайн удирдагч байхгүй гэсэн үг үү? Сайн удирдагч гарч ирээгүй гэсэн үг үү? Ер нь энэ асуудал дээр бид нэр өнөөдөр ярьж байгаа сэдвээр дурдах ёстой тэр хүчин бол иргэний нийгэм шүү дээ. Иргэний нийгэм гэдэг нь бол төрийн бус байгууллагууд, олон нийтийн одоо эвлэлтэн нэгдсэн хөдөлгөөн, тийм ээ, хоршоололж байж болно. Тэгээд улс төрийн нам, одоо бусад хүчнүүд, иргэд энэ иргэний нийгэм хүчтэй хөгжиж байж улс төр зөвшөөрнө шүү дээ. Иргэдийн хяналт хүчтэй байж тэнд хариуцлагатай засаглал бий болно. Гэхдээ энэ бол удаан хугацааны үйл ажиллагаа боловч гарцаагүй зам. Энийг бид нэр ерөөсө тойрох юм уу товчлох тийм боломж байхгүй. Наад захын жишээ хэлье. Энэ энтхийн сонгуулийн ерөнхий хорооны сонгуулийн комисс гэж хэлдэг шүү дээ. Election Commission гэдэг сонгуулийн комиссийн дараагаар ажиллаж исэн хүнтэй би бас уулзаад нэлээд нухацтай ярьж ирсэн. Тэгээд тэр хүн бол олон улсын хурлд урагдаж эрэлтгэл тавьж ирсэн. Юугаараа тэр дэлхийд одоо үнэлэгдэж жишээгээ хэлсэн бэ гэхээр сонгуулийн комиссийг сонгогчдын боловсролыг сайжруулах чиглэлээр ажилладаг болгоцсон юм байна л да. Тэр мондо дэвшилтэй. Маш дэвшилтэй. Тэгээд тэр эхлээд тэр ажлыг хийж яхад бол бүгд эсэргүүцэж ирсэн байна. Сонгуулийн комисс гэдэг бол сонгуулал зохион байгуулна. Тэр олон сонгогчтой тэр бом гаруй сонгогчтой иргэд байгаа шүү дээ. Эднэртэй ажиллана гэдэг чинь барахгүй ажил, болохгүй ажил. Сонгуулийн ерөнхий хороо гэдэг нь томилогдсон газар чинь бүтэн 4-6 жилээр ажиллаж байгаа шүү дээ. Зөвхөн сонгуулиар ажиллах биш. Тий. Ингээд маш олон эсэргүүцэлтэй тулгарч ирсэн байна. Тэгээд тэр дарга бол бид сонгогчдын боловсролыг сайжруулахгүйгээр сонгуул явах, үр дүнтэй сонгуул явах боломжгүй. Тэгээд сонгуул үр дүнтэй болохгүй. Тэгэхээр бид юуны төлөө ажиллаад байгаа юм бэ гэдгийг хатуу хэлээд. Тэгээд одоо энтхийн тэр комиссийн сайт руу н ороод үзээрэй. Ерөөсө сонгогчдын боловсрол за тэгээд улс төрийн намууд чинь тэр санхүүгийн тайлан бүгдийн элт тод ингээд танилцуулсан үлгэр жишээ болчихсон юм байна лээ. Тэгэхээр юуны өмнө манай сонгуулийн ерөнхий хорооны суралцмаар юм байна. Тий, юуны өмнө бол сонгогчдын боловсролд хөрөнгө оруулах хэрэгтэй. Сонгогчд л улс төрчдийг сонгож гаргаад байгаа шүү дээ. За ингээд юуны одоо сонгуул одоо манай ард ихэд бол ингээд нэг сонгуулиар л улс төрийн намтаа тооцоо хийдэг шүү дээ. Одоо ингээд иргэд бол ингээд бохимдох дээр за арчс нам дургуурхтай за арчс намдад санал өгөхгүй байгаад тэгээ манайх чинь ингээд сонгогчдын боловсролтой холбоотой байх шүү дээ. Тодорхой хэмжээний одоо ингээд мөнгө цаас тарааж байгаа асуудал давтчих байна. Тэр нэг хүмүүс хэлж байгаа сонгуулийн нэр дэвшин хүмүүс хэлж байгаа. За ингээд мөнгө цаас дутуу өгсөн байна, бага өгсөн байна. За том намууд их мөнгө тарааж байгаа учраас саналыг аваа явуулчлаа гэж. Одоо баян зүгтүүрүүдээ сая бас ярьж байгаа нь бол мөнгө тараасан учраас тэр хүмүүс санал их гарч байна гэсэн ийм байдал гараад байгаа байхгүй юу. Тэгэхээр үнэхээр одоо яах ёстой юм бэ? Энэ сонгогчдыг нэр үнэхээр одоо яаж боловсрол зааж энэ сонгуулийн хуулинд одоо тийм заалт орох юу байна? Тэр заалт байхгүй байна. Тэр их харамсалтай зүйл байна. Яг уу авилгын эсрэг үндэсний хөтөлбөртөө болчиход байгаа шүү дээ. Энэ өнгөрсөн жилээс ингээд хэрэгжээд батлагдаад хэрэгжээд эхэлж байгаа. Тэн дээр бол яг хөө дэвшилттэй юм бол сонгогчдын бас боловсролын асуудал, санхүүжилтийн ил тод асуудал тусгагдсан. Гэхдээ энийг хэрэгжүүлэх үгүй юу, хэрэгжихгүй үгүй юу гэдэг нь бол их бүрхэг байна. Тэгэхээр энэ сонгуулийн тухай хуулинд сонгогчдын боловсролын асуудлыг заавал оруулах ёстой зүйлийн нэг. Тэгээ энийг сонгуулийн одоо ерөнхий хороо энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэх, хариуцах, төрийн бас байгууллагатай гэрээлэн гүйцэтгүүлэх ажлыг эхлүүлэх шаардлагатай байна. За саяны өөрөө чи ярьсан зүйлээр бас нэмээд хэлэхэд энэ хяналтын асуудал их чухал байна л да. Одоо бэлэн мөнгө тарааж ийн, хэрэгс хэтэрж штэ. Тэгээ бид нар өнгөрсөн 2017 оны ерөнхийлөгчийн сонгуул дээр ингээ мониторинг хийгээд ажилласан байгаа. Тэгээ тэрэн дээр
маш их мөнгө тараалаа, бэлэн мөнгө тарааж гэн, эд зүйлс тарааж гэн гэж мэдээ ирээл хэвлэл мэдээлэлээр гараад байдаг тий сошиалаар гараад байдаг. За энэ асуудал цагдаа ямар арга хэмжээ авж гэн вэ гэд цагдаагийн ерөнхий газар албан хүсэлт явуулсан. Тэгээ ямар хариу авсан бэ гэхээр цагдаа 184 гомдол иржээ. Ерөнхийлөгчийн сонгуулийн үеэр эд зүйлс болон бэлэн мөнгө тараасан. Тэр 184 гомдлын нэгийг ч нотлож чадсангүй. Өөрөөр хэлбэл нотлогдох баримт хуулийн дагуу нотлогдох баримт одоо бүрдсэнгүй гэсэн хариу ирж байна. Тэгэхээр энэ жишээ нь та үнэмших үү? Би үнэмшихгүй шүү дээ. Хин ч үнэмшихгүй. Тэ хүн бүхэн л нотлоод баримтлаад ингээд сошиалар, фэйсбүүкээр тараагаад байхад цагдаа маань нотлож чадахгүй гэхээр үнэхээр одоо үнэмшихгүй. Цагдаа энийг нотлож чадахгүй байгаа юм улс оронд баруун солгоогүй тэр бэлэн мөнгө тараахаас өөр одоо яах болж байна? Нөхцөл байдал тийм болсон байна шүү дээ, тий. Тэгэхээр энэ бас бусад улс орны жишээлдээ жишээ нь Латв гэхэд чинь авилгатай тэмцэх газар нь болохоор их онцгой үүрэг хүлээдэг. Өөрөөр хэлбэл энэ сонгол улс төрийн намын далд санхүүжилтийг хяндаг. Энд чинь авилга шүү дээ. Манайх энийг авилга гэж үзэхгүй байгаад байгаа аахгүй юу? Юуны авилгын эсрэг хуулиар болохоор авилгатай тэмцэх газрын энэ авилгын эсрэг хуулийн хамрах чиг хүрээнд болохоор сонгуул улс төрийн улсын их хурлын сонгуул ерөнхийлөгчийн сонгуул хамардаг. Гэтэл авилгатай тэмцэх газрын сонгуулийн үеэр энэ асуудал руу ордоггүй. Тэгээ яагаад ингэж ордоггүй юм бэ гэдээ аваад үзэхээр төрийн албанд орсныхан дараа авилгын асуудалд холбогдвол авилгатай тэмцэх газрын харьяалах тий хэрэг болдго юм байна л да. Гэтэл төрийн албанд орохын өмнө тэд нар чинь одоо авилга аваад тэр бохор мөнгөөр сонгуулаа хийгээд ингээд үүдэн хаалга гэдэг байгаа шүү дээ сонгуульч нь. Ийм нөхцөл байдалд бол энийг хайхрахгүй байгаа нь бас сайжруулах ёстой зүйл юм байна гэж харсан. Түүнээс гадна тэр өндөр түвшний авилга байна. За тэр сонгуулийн үеийн санхүүжилт, улс төрийн намын санхүүжилт тэр далд хандив авилгын асуудлаар бид нар мэрэгшүүлэх хэрэгтэй байна. Өөрөөр хэлбэл авилгатай тэмцэх газрын ажилтнуудаа, үндэсний аудитын газрынхан, бас сонгуулийн ерөнхий хороо байна, цагдаагийнхан байна. Энэ бүхэнд сургаж бэлтгэх хэрэгтэй. Энэ бол маш их том мөнгөний эсрэг, эрх мэдлийн эсрэг тэмцэж байгаа тэмцэл учраас ингэж нарийн чанд одоо бэлтгэж сургах, үйл энэ хяналтын байгууллагууд үйл ажиллагаагаа хооронд нь уялдуулах шаардлагатай. Таны ярианаас одоо ингэж ойлгож байна. Яг одоо ингэ улс төрийн нам энийг одоо сайжруулах юмуд байна. За хууль мөл хийгдэн. Гэхдээ бол энэ хөндлөнгийн хяналт одоо олон нийтийн хяналт их чухал гэдэг. Тэгэхээр одоо нэг ийм асуудал байгаад байгаа байхгүй юу? Монгол иргэний нийгэм хүчтэй байх хэрэгтэй байна. Тодорхой хугацаанд бол иргэний нийгэм хүчтэй байсан шүү дээ. Тэгэхээр одоо юу болоод нэхтэр манай бүх гол иргэний нийгмүүдийг нам хорих харьяалд аваад байгаа байхгүй юу? Авцсан. Монголын эмэгтэйчүүдийн байгууллага гэдэг одоо 70 жилийн түүхтэй байгууллага юусэд бол Монгол ард нам авцсан. За тэгээд одоо юу гэдгийг ингээд өөр бусд ингээд хамаарал бүхий залуучуудын байгууллагын тэр бүгдийг ингээд өөр өөртөө аваачаад байгаа байхгүй. Тэгээд дээр нь бас ингээд нэг том иргэний нийгмийн нэг том юу биш нэ тийм давуу тал байдаг. Тэгэхээр хэвлэл мэдээлэл гэж байгаа. Хэвлэл мэдээлэл маш хүчтэй. Би даасан хараад тус ажиллах хэрэгтэй. Тэгэхээр хэвлэл мэдээллийн байгууллагуудыг бас ингэж өөртөө авсан. Тодорхой хэмжээгээр. Тэгэнгүүт юу гэдгийг ингээд бас ингээд хэвлэл мэдээллийг боо хаах бас хууль бас гаргасан. Зөрчлийн хууль гэдэг хууль бол одоо манай хэвлэл мэдээллийнхнийг одоо ерөөсөө ингээд гарыг гавлаад одоо юу гэдэг те нүдийг боогоод одоо ил ам нүдчихэд авахгүй. Ерөөсөө юм яриулж болохгүй, юм бичүүлж болохгүй, юм гаргаж болохгүй. Тэр ийм хуулийг одоо эдгээр маш хурдан энэ чинь ухаантай хүмүүс шүү дээ ингэ хийгээд. Тэгэхээр энэ иргэний нийгмийг хүчтэй байлгахгүй байх бүх зүйлийг намууд хийж байна. Тэгэхээр та тэгж харж байна уу? Ер нь бол тантай санал нэг байна л да. Монголын иргэний нийгмийн байгууллагыг бол би хүчтэй гэж боддог. Тий. Хүчтэйч гарч ирсэн. Би өөрөө иргэний нийгмийн байгууллага тий одоо өсөж бойдсон. Тэр ихтгэл үнэмшлээрээ хөтлөгдөж яваа хүн шүү дээ тий. Хүнийг зарчимтай болгодог. Хэвлийн хүрээлэнг удирдаал тий. Тэгсэн. За ингээд одоо иргэний нийгэмч маш хүчтэй өрнжөлөө шүү дээ. Тий, зарчимтай болгодог, үнэт зүйлтэй болгодог, хараат бус ажиллах чадварт сургадаг. Иргэний нийгэм гэдэг чинь их боловсон хүчнийг одоо бүрдүүлж хөгжүүлдэг ийм талбар. Би иргэний нийгмийн байгууллагт бол одоо үнэхээр талархаж байдаг тий.
Гэхдээ харамсалтай нь энэ төрийн байгуулсан байгууллагууд, төрийн эрх мэдлэлний карманд орсон байгууллагууд мөн худалдан авах үйл ажиллагаа бол ихсээд байна. Гэхдээ нөгөө талдаа бас мэрэгшсэн хараат бусаар ажилладаг их олон байгууллага хэвээрээ байгаа шүү гэдгийг хэлмээр байна. Одоо яа харахгүй нээлттэй нийгэм форум бол Монголын арчилд бол маш их хувь нэмэр оруулсан байгууллага. Би бол үеийн үед ингээл талархаж явдаг байгаа. Тэгээд тэр бусад одоо төрийн бас байгууллага байна. Хэвлэлийн хүрээлэн ч гэсэн тэг Глоб Интернэшнл ч гэдэл байгууллага байна. Тэг ингээд нэрлээд байвал тэр бодлогод нөлөөлөх тэг залуусын оролцоо гэл Мантхан хатны энэ байгууллага бас сонгуулийн мониторингийн үеэр маш их сайн ажилласан. Тэр ийм байгууллагууд байна. Араас нь ч гэсэн гарч ирж байна гэдгийг хэлнэ. Ийм байгууллагуудад дэмждэг бас олон улсын байгууллагууд бас байна. Байна. Тийм. Тэгэхээр яг хэвлэл мэдээллээр энэ тууштай ажиллаж байгаа, өөрөөр хэлбэл мэрэгшиж ажиллаж байгаа байхгүй юу? Мэрэгшиж ажиллана гэдэг чинь үр дүнтэй, үр дүн бол зайлшгүй гардгийг. Энэ байгууллагын бас хийж байгаа ажлыг сурталчлах, тэр удирдагчдын одоо иргэний нэмгийн манлайлагчдын бас хэвлэл мэдээлэлээр таниулах ийм сайн жишээ үр дагаврыг одоо үр дүнг түгээн дэлгэрүүлэх ажил бас их чухал гэж үздэг шүү. Тэд бол бидний бахархал мөн шүү. Тэр цаашаа даган дуурайх хүсэл эрмэлзэл бий болдог. Тэгээ би өнгөрсөн 7 хоногт тэр соён гэгэрүүлэх телевизийн хишиг сүрэн гээд захирлыг би ерөөсөө тэрийг сонсож байгаагүй юм. Танил биш л дээ. Би яриаг нь бүр бүтэн цаг ингээд сонссон. Ерөөсөө хөдөлгөөнгүй ингээд анхааралтай сонссон. Тэр хүн бол миний хүсэж байгаа, бидний хүсэж байгаа их олон зүйлийг ярьж байсан. Хараат ус хэвлэл мэдээллийг яаж худалдагдахгүй, яаж зарчмаараа ажиллаж ингэж хөл дээрээ боссон, явж үлгэр жишээ болсноо ярьж байсан. Тэрийг харахад бол манай залуу сэтгүүлчд бол үнэхээр даган дуурайж одоо бахархал авч байгаа гэж бодож байна. Тууштай тий өөрийнхоороо зүтгэлтэй. Ялангуяа тийм лидерүүдийн орон зай одоо бүр их өгүүлэгдэж байна гэж бодож байна шүү. Тий. Одоо бол ерөнхийдөө энэ хэвлэл мэдээлэл дээр бас бүгдээр бол тодорхой хэмжээгээр бие бинийгээ дэмжих л хандлага гарч байгаа. Яг л одоо нэгнээр явснаас тий одоо нийлж олуулаа байсан нөгөө нэг цугч явсан бараас нөгөө нэг цугц суурсан шаазгаа гэдэг чинь тий эвтэ илүү олуулаа авах нь илүү хүчтэй гэсэн бас ийм чиглэлээр хандж байгаа. Тийм бах. Тийм ч учраас бид нар энэ Шилэн нам авилгын эсрэг түншлэлийн хүрээнд сэтгүүлчдэг бид нар 2 удаа сэтгүүлчтэй хэлэлцүүлэг хийсэн шүү дээ. Сургалт хийлээ. Ялангуяа энэ улс төрийн нам энэ сонгуулийн асуудлаар сэтгүүлчд маань мэрэгсэн байх хэрэгтэй байна. Зөвхөн мэдээний хойноос гүйдэг биш те. Энэ чиглэлээр мэрэгсэн. Адаглаад улс төрчдөд энэ ажлын хэсгийнхэнд маш оновчтой асуулт тавьчдаг. Тэгээд хариулсан хариултад нь бас хэр баргийн хууртад байхгүй. Тэрийг эргээд нягтлцдаг, шалгачдаг, харьцуулцдаг ийм чадвартай, хариуцлагатай байх чадвар бол маш их том хөрөнгө оруулалт болох нь шүү дээ Монголын арчлалд. За та бүхэн ингээд ярилцах цаг энэ өндөрлөх тийш хандж байна. Тэгээд би бас юу хүсэж байгаа нөхдөр ингээд Монголын нийгмийн бас хөгжилд улс төрийн намын бас оролцоо, тий, нийт тогтолцоо маш чухал үүрэгтэй гэдэг л зөвшөөрдөг, тий. Энэ бол одоо юу гэдэг ийм сонгодог одоо бас юу шүү дээ улс төрийн тогтолцоо. Тэгээ энэ одоо зөв утгаараа яваасаа гэж хүсэж байна. Энэ улс төрийн намууд одоо юу гэдэг ингээд хоорондоо мундаг өрсөлдөд Монгол улсын хөгжлийн төлөө хоорондоо өрсөлдөг байгаасаа гэж хүсэж байна. Инээс биш өөр хоорондоо албан тушаалын ингээд тохиролцоо хийдэг, өөр хоорондоо юу гэдэг ингэж зөвхөн өөрсдөө баялаг хийсэн буулж суудаг ийм биш байхаас энэ тогтолцоог түргэн халаасаа гэж хүсэж байна. Тэгээ таны бас Шилэн намын одоо явуулж байгаа авилгын эсрэг түншлийн ажил бас би бас энд хувь нэмэр оруулж итгэж байгаа, харж байгаа. За баярлалаа. Та нар ч гэсэн амжилт хүсье. За танд ингээд ажлын амжилт хүсье. Баярлалаа өнөөдөр зөвхөн оролцсонд. За эрхэм хүнд үзэгчдээ комментатор нэвтрүүлгийн энэ дугаар ингээд өндөрлөж байна. Бид өнөөдөр улс төрийн намын санхүүжилт тогтолцоо яг өнөөгийн байдлын тухай асуудлаар улс төр судлаач за Шилэн нам авилгын эсрэг түншлэл одоо нэг санаачлагч Ч.Сосормаатай ярилцлаа. Баярлалаа та бүхэндээ. Ц.Энхбат контрол комментатор нэвтрүүлэг лав гараг бүр 20 цаг 30 минут.